Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэхүү подкаст хүрж байгаа өдрийн мэндийг хүргэе. Манай подкастын энэ удаагийн дугаараар шийдэгдэх боломжгүй гэж тодорхойлогдож байсан хэдий ч 40 гаруй жилийн дараа маш сонирхолтой байдлаар шийдэгдсэн нэгэн хэргийн талаар ярьж өгөхөр бэлтгэсэн байна. Мария Ридольф нь 1950 оны 3 дугаар сарын 12-ны өдөр Иллинойс мужийн Сайкомор хотод Майкл болон Фрэнсис Айва Ридольф нарын гэр бүлд төржээ. Тэрээр 4 хүүхдээ хамгийн бага нь байсан ба дээрээ 2 эгч 1 ахтай байсан байна. Хэдийгээр тухайн үед Сайкомор хотод оршин сууж байсан иргэдийн дийлэнх нь ойролцоох фермд ажилладаг байсан ч Мариагийн аав Майкл нь Сайкоморт байрладаг цөөн хэдэн үйлдвэрийн нэгт ажилладаг байсан. Түүний ээж Фрэнсисийн хувьд гэвэл гэрийн эцэгтэй үргээ маш сайн биелүүлдэг эмэгтэй байж. Сургаггүй болох үедээ Мария 7 настай 44 инч өндөр 53 орчим паунд жинтэй, бор өстэй, бор нүдтэй байжээ. Мөн тэр алга болохоос хамгийн сүүлд урт бор пальто, хар өмд, бор оймс, шинхэн өнгөлсөн түрийтэй хар гутал өмсөж байсан. Энэ үеэр Мария 1-р ангиа төгсөхдөө онц сурлагтан сурагч болоод дараагаар нь дөнгөж 2-р ангид ороод удаагүй байсан. Бас Мария Гиген Жоны Евангели Лютерийн сүмийн Нэм гарагийн сургуульд тогтмол очдог байсныхаа төлөө шагнал хүртэл хүртэж байсан. Охиноо алга болсны дараахан түүний ээж сонинд өгсөн ярилцлагынхаа үеэр Марияг маш их ууртай сандруу хүүхэд учраас айхаараа орилцоход байдаг хүүхчүүдээ. Би л ганцхан айсан үед нь түүнийг тайвшруулдаг хүн нь. Бас тэр харанхуй давчуу газар байж чаддаггүй сул талтай. Тэрнээсээ маш их айдаг учраас гэж хэлсэн байдаг. Үүнээс хойш түүний хэрэг хагас 100 жил шийдэгдээгүй нэг ёсны илрэх боломжгүй хэрэгүүдийн тоонд орон түүний хэргийн материал цагдаа нарын шийдэгдээгүй олон хэргийн дунд тоос даран хэвтэх болжээ. Мария 7 настайдаа дулаахан, оюун ухаанаар гэрэлтдэг, том бор нүдтэй, царайлаг дэгжин охин байв. Хүн бүр 2 дугаар ангийн охиныг онцгой гэж хэлж байсан ба түүнээс 1 насаар игч Кейти Мариягийн найз болсон нь нэр төрийн хэрэг байсан. Охид Арчи Плейс хэмээх газар бие биенээсээ хитгэн хаалганы зай бараг хажуудаа шахуу амьдардаг байсан гэж хэлж болно. 1957 оны үед хүүхдүүд зурагт үзхийн оронд гадаа нуугдаж тоглохыг илүүд үздэг байсан тэдний бүхэл бүтэн ертөнц байсан. Баруун дундад орших энэ фермийн аж ахуй түлхүү хөгжсөн хотод хүмүүс хаалгаа төгждгүү байсан учир нь бүгд бусдыгаа таньдаг байсан байна. За ингээд бүгдээрээ хэрэг болсон үе рүү хамтдаа орцгоё. Эндээс ахуулаад энэ хэргийг сонирн болгож байгаа маш олон юмнууд гарч ирэх байгаа. Тухайн хэрэг гарсан 1957 оны 12 дугаар сарын 3-ны өглөө хүртэл Сайкомор хотын 7000 иргэд бол Америкийн нэгдсэн улсын хамгийн аюулгүй газар өөрсдөө амьдарч ийн гэж боддог байсан. Гэвч энэ хэрэг гарснаар Америкийн нэгдсэн улсад бол аюулгүй газар гэж байхгүй гэдгийн тод томруун жишээ Мариа охин бол өөрийн биеэрээ болсон байгаа юм. 12 дугаар сарын эхний мегмар гаригийн өдөр бусадтай л адил Мария Ридольф, Кэти Сигман хоёр гудамжных нь дөнгөж эсрэг талд байрладаг баруун баг сургууль руугаа баг зэрэг алхаснаар эхэлсэн. Цас орох төлөвтэй ерөнхийдөө хүүтэн өдөр байсан байна. Хичээлээ тарсныхаа дараа хоёр найз цаасан цасан ширхэг хайжлахаар Мариагийн гэрт хамт очицгоожээ. Хэдхэн гудамжны цаанаас нэг пальтотой эрэгтэй State Street-ээр нийтийн номын сангийн хажуугаар алхаж яваа өөр хоёр охиныг олж хараад яриа өрнүүлэхийг оролдож. Энэ үед оройн 4:15 болж байсан. Охтуудад тэр эрэгтэй энэ үйлдэл тун эвгүй санагдсан тул тэр үл таних хүнээс холдож ресторанд орон түүнийг явахыг хэсэг хүлээхээр шийдцгээжээ. Хэсэг зуур сууж байгаа тэдний гарч ирэхэд тэр хүн байхгүй байсан ч ард нь ямар нэгэн сэтгэл түгшээсэн зүйл үлдээсэн байсан нь явган хүний зам дээр нүцгэн эмэгтэйчүүдийн 10 гаруй гэрэл зургууд цацаж үлдээсэн байсан. Энэ нь бол яг л охтуудыг хараасаа гэсэн юм шиг л үлдээсэн байсан тодорхой. За саяны үл таних этгээдийн гаж гэж хэлж болох зүйлдэл нь бол Сайкомор хотод тохиолдож байгаа цорын ганц ийм тохиолдол биш байсан. Халлоуины баяраас хойш хэн нэгэн Center Cross гудамж Archie Place уулзвар дээрх мод зогсоолын тэмдэг дээр шохоогоор садар самуу үгсийг бичиж зарим үед садар зурагч зурдаг байсан байна. Цагдаа нар тухайн үед тус этгээдийг хичнээн хайгаад ч олж чаддаггүй байж. За ингээд нөгөө этгээд ч байхгүй байсан болохоор охид гэрлүүгээ харьцгаахаар болсон. Гэртээ харж гээс хоолоо идж угуутаа буцаж Archie Place уулзвар дээр уулзаад хамт тоглохоор тохиролцоод хоёр тишээ салсан байна.
Учир нь энэ Archie Place гэдэг газар нь бол тухайн үеийн хүүхдүүд донд маш алдартай газар байсан ба манай хоёр охин зунаас хойш тэр газар руу ерөөсөө тоглохоор яваагүй байсан болохоор хоолоо идэж байх явцдаа тоглох цагаа байн байн харан маш их догдолцохоосон байсан нь бол тодорхой байсан. Оройн 5 цаг гэхэд тохирсон цагтаа найзтайгаа уулзахын тулд Кейти гэрлүүгээ яарангуйлээ. Харин Мария гэртээ ирэх үед түүний гэрийнх нь охиндоо зориулж дуртай хоол болох туулайн шарсан мах, луван төмс стакантай сүү зэргийг бэлтгэн ширээ зассан байжээ. Найзтайгаа орой уулзахаар тохирсон байсан болохоор Мария охин сандарч туулааны 2 хөл гяс идэнгуудаа ногоогоо бараг идэхгүй үлдээсэн. Энэ үйлдэлээс нь харахад бол Мария охиныг ямар их догдолж байсан бэ гэдгийг нь бол харж болохоор байсан. Хэдийгээр тэр оны анхны цас орох гээд тэнгэр бүүдиж эхэлсэн байсан ч охин буцаад гадаа гарахыг ээж аваасаа маш их гуйж тэд зөвшөөрөхөд их баярлсан Мария охин Кейти рүү залхаж орой товлсон цагтаа ирэх хിവэрэ талаар нь асуусан. Кейти охин мөн Мариагаас дутгааргүй их догдолж байсан болохоор тийм гэж хэлээд уцаа таслаад яран хувцас өмсөд гарсан. Тухайн үед болвол айлууд хувцас хатаагчтай байх нь маш ховор тохиолдол байсан. Урт замын төгсгөлд амьдардаг Кейтигийнх тэр хавьда хамгийн түрүүнд хувцас хатаагчтай болсон айл байж. Дөнгөж угаагаад хатаасан өмдөө өмсөд Кейти гэрээс гарч гудамжаар алхаж явахдаа Мариатай тэндээ таарч тэд нийлэн том хайлаас модны харанхуй булан руу уралдан гүйсэн. Гадаа хичнээн хүйтэн байсан ч тухайн үед Кейти охины өмссөн байсан жинс нь түүнд маш дулаахан санагдаж байсан гэдэг. Найзууд тухайн үед тэн тоглож байгаадаа маш их аз жаргалтай байсан болохоор мод годомчны шонгуудын хооронд нааш цаашаа гүйж машинуудыг гэрлээс бултаж тоглоцоож байхад нэг урт шаргал үсээ хойноо боосон царайлаг залуу тэдэн лүү дөхөн ирж байхыг харжээ. Кейти урт гонцгой царайтай, том шүдтэй, өндөр, маш нарийнхан хоолойтой тэр залууг урд өмнө хизээч харж байгаагүй байхад залуу бол Кейтиг хизээ язааны таньдаг хүн шиг царайлаад охтын байгаа газар руу дөхөж ирсэн. Тэр үед Кейтид маш эвгүй сэтгэл төрж байсан байна. Залуу охт дээр ирснийхаа дараа "Сайн уу бяцхан охтоо, хөгжилдөж байна уу?" гэж хэлээд өөрийгөө Жонни гэж танилцуулангуудаа мөн 24 настай огт гэрлэж байгаагүй талаараа огтод хэлсэн байна. Залуу огтоос Piggyback Ride явж үзэх талаар асуухын зэрэгцээ хүүхэлдэйн кинонд дуртай хэсэг талаар нь асууж амжихад бяцхан охид толгойд охив. Үүний дараагаар тэд Center Cross гудамжаар урагшаа 20 фут зайд Марияг тэр царайлаг залуу мөрөн дээрээ суулган уруудан гүйхэд охин маш их жаргалтай харагдаж байсан гэдэг. Тэгээд тэд 616 Archie Place-ийн 3 хаалганы цаана байх охтын гэрийн ойролцоо гүйж ирсний дараа Мария охин хамгийн дуртай хүүхэлдэйгээ авахар гэрлүүгээ яаран буцан орсон. Энэ үед Кейти Жоннигийн хамт явган хүний зам дээр хүлээж байв. Залуу охинд блокын хашааны ойр орчмоор зугаалах уу? Эсвэл ачааны машин, жижиг машин юм уу автобусаар аялах уу гэж асуухад Кейти үгүй гэж хариулсан. Залуу Кейти охиныг хөөрхөн байна гэж хэлсэн ч Кейтигээс илүү Мария өөрт нь таалагдж байгааг тухайн үед мэдэрч байжээ. Мария гэртээ орж ирээд аав Майклыг зочны өрөөнд Вестерн үзэж байхыг олж харсан. Энэ хооронд түүний ээж Фрэнсис сонин уншиж байсан байна. Мария яаран гүйж хаалганы дэргэд овоосон байсан тоглоомнуудаасаа хамгийн дуртай хүүхэлдэйгээ сонгон авч гарах гэхэд ээж нь түүний оронд хуучин Ирзэнийн хүүхэлдэйгээ авч гарахыг санал болгожээ. Яагад гэвэл Кейтигийн хамгийн дуртай байсан хүүхэлдээ нь угааж арчхад хэцүү байсан болохоор Ризенийн хүүхэлдээ дараа нь халтар болсон ч цэвэрлэхэд амар байсан болохоор ээж нь санал болгосон гэж цагдаа нартаараа нь хэлсэн байдаг. Мария гэрээсээ яаран гүйж гарч ирэх үед Кейти охин даарснаас болоод хичирч байсан болохоор гялс ороод Бэлигээ аваад гараад ирье гэж хэлээд гэрлүгээ гүйн орсон. Тэр Мариагаас өөртөө хамт явахыг хүссэн ч Мария түүнтэй хамт явахыг даанч зөвшөөрөөгүй. Марияг залуутай үлдээх үед Кейтид маш эвгүй муу совинд татаад байсан боловч охины гэр нь ойрхон байсан болохоор за гялс ороод Бэлигээ аваад гүгээд гараад ирэх юм чи гайгүй байлгүй л гэж бодсон гэж байгаа. Энэ нь ирээдүйд болох бүх зүйлийн эхлэл байсан гэдгийг Кейти охин даанч мэдсэнгүү дээ. Марияд маш их санаа зовж байсан Кейти гялс гэрлүүгээ гүйж ороод Бэлигээ аваад эргээд гараад ирэх хооронд нь Мэри Жонни хоёр бол байхгүй болцсон байсан.
1957 оны 12 сарын 3-ны зөөлөн цастай орой Арчи Плейсээр дээш доошоо гүн хамгийн сайн найзынхаа нэрийг дуудан уйлан гүйх охин бол Кейти байлаа. Хэсэг Кейти охин Мариягийн нэрийг дуудаж гүйж байгаад ингээд гүүгээд байх нь нэмэргүй юм байна гэдгийг ойлгосон. Мөн Мариягаас ямар ч сураг ажиг байхгүй байсан болохоор сандарсан Кейти Мариягийн гэрийн хажуу хаалга руу гүйн очоод Мариягийн том ах болох Чак өөрийн найз Рендигийн хамт хай-фай дээр пянз сонсоод сууж байхыг олж харсан. Гаднаас бөөн ус нүлмэс болон амьсгаатсан Кейтиг харсан Чак охиноос юу болсон талаар асуухад охин Марияг алга болсон мөн тэр түүнийг олохгүй байгаа талаараа ахт нь хэлжээ. Энэ мэдээг сонсоод маш их сандарцгаасан Чак Рэнди хоёр охидын сурдаг бага сургуулийн орчмоор хайж үргэлжлүүлээд Fair Street ороод тэндээсээ шууд Archie Place руу явцгаалаа. Энэ үед хөвгүүдээ хажуугаар цагдаагийн машин явахыг тэд харцгаасан боловч машиныг холдсон хойно цагдааг зогсоож юу болсон талаараа хэлэх ёстой байснаа даанч хожимдож ойлгов. Найзууд өчнөө хайгаад Мариягаас ямар нэгэн сураг ажиг олж чадаагүй болохоор гэртээ буцаж эцэг ихтэй хэлэхээр шийдцгээв. Чакийг эцэг ихтэй хэлэх гээд явж явах үед бол Кейти ээжтэй өөрийгөө Жонни гэж танилцуулсан эртээ Мария бид гурав байж байгаад намайг Бэлигээ авчаад гараад ирэх хооронд Марияг байхгүй болсон талаараа бол хэлсэн байна. Чак Рэнди хоёр буцаж хараад юу болсон талаар Чаки эцэг ихэд хэлцгээлээ. Үүнийг сонссон Мариягийн аав цагдаа дуудах дургүй байв. Яагад гэвэл жил орчмын өмнө Мария Элленвудийн оршуулгын газрын орчим тоглож байгаад төрч байсан юм. Эцэг их нь энэ үед санаа зовон цагдаад мэдэгдээд эрхлийн баг энтер байгуулад бөөн сенсац болоод яг хайж эхлэх гэж байхад нь охин юу ч болоогүй юм шиг хүрээд иржээ. Энэ л шалтгаанаас болоод охиноо зүгээр дэмий тэнээд явж байгаа бол цагдаа нарын дунд ичвэтэй байдалд орхосоо санаа зовсондоо цагдаад мэдэгдэхгүй гэж таг зүрсэн байна аав. За ингээд охиныг цагдаад мэдэгдэхгүй гэж Мариягийн эцэг их бол маш их маргалцсан. За ингэсээр хагаад 20 цаг 10 минут болох үед нөхөр нь хичнээн цагдаад мэдэгдэхийг хүсэхгүй байсан ч Мариягийн ээж Франсис бол ганцаараа Сайкамор хотын цагдаагийн газар руу охиноо алга болсон талаар мэдээлэхээр хөдөлсөн. Энэ үеэр Чак дүүгээ үргэлжлүүлэн хайж урт зам уруудаад нэгдсэн цэцэрлэгт хүрээлэнд ирсэн. Тэнд ч мөн ямар ч сураг ажиг байгаагүй болохоор гэрлүүгээ буцаж гэрийнхээ араар гудамжид нааш цаашаа гүйж байхдаа дүүгийнхээ хамгийн хайртай хүүхэлтэйг Айда Джонсны крашын хажууд хөвтөж байхыг нь олсон байна. Үүний дараа Чак бол Рэнди хоёр Ральф Эйлен Тейсерийн Center Cross Street 227-гийн хаалгыг тогшжээ. Ральф барилгын дэлгүүр ажиллаулдаг болохоор эрчүүд түнд эрэл хайгуул хийхэд хэрэг болох гарч хийдэн дэнлүү өгч тус болооч гэж гуйв. За энэ Тейсерийнхэн гэж ямар учиртай хүмүүс вэ гэхээр Мариягийн гэрээс 2хан гудамжны зайтай жижиг хороололд амьдардаг ам бүл олонтой айл байсан. Харин гэрийн эцэгтэй Ийлений хувьд гэвэл Ирланд гаралтай хүн байсан бөгөөд тухайн үед Ирландд дайн дэгдээд байсан болохоор өмнөд гэрэлтийнхээ хүү Жоннитой хамт зүхтаж хатан хаан Мариягийн нэрэмжид хөлөг онгоцоор Ирландаас Америкийн нэгдсэн улсад ирсэн байна. Ирснээсээ удалгүй сүүлчийн нөхөр Ральфтайгаа танилцаж улмаар тэд дотносож хурим хийцгээжээ. Тэгээд тэд Кэтрин, Жана, Мэри, Боб, Жанет, Нэнси гих 6 хүүхэдтэй болцгоосон. Ээж нь сүүл төрүүлсэн 6 хүүхдээсээ Жонныг илүүд үздэг байсан болохоор охтоо түнд маш дургүй байдаг байсан. Жон тухайн үед 18 настай байсан хэдий ч хэрэг төвөгт ойр ойрхон орооцолдог үл бүтэх хитгээд байсан гэж бол хэлж болно. Үүний нэг том жишээ гэх юм бол энэ үйл явдал болохоос сарын өмнө Жон багшаагаа доромжилж элдвэр хэлснээсээ болоод сургуулаасаа хөөгдөд байсан ч түүний ээж түүнийг ямар ч муу зүйл хийхээр хүүхэд биш гэж итгэдэг байсан. Хайгуул хийж байсан эрчүүдэд хэрэгтэй зүйлүүдийг нөгснөөхөө дараагаар Ральф Тейсер эрчүүдтэй нэгдэн эрлийн ажилд оролцохоор болсон. Харин Эйлений хувьд гэвэл хайгуул хийж байгаа эрчүүдэд сэндвич, кофе бэлтгэхээр дэлгүүрлүгээ явахаар тохиролцжээ. Хосууд гэрээсээ гарахаасаа өмнө хаалгаа түгжих гэтэл түлхүүр нь байхгүй байсан ч хүчээр урд хаалгаа түгжээд арын хаалгаа түгжих гэж зөндөө оролдоод болохгүй байсан болохоор том модон самбраар хадаж орхисон. Тэдний охидын хувьд гэвэл харин Бобтой гэртээ хүлээж эцэг ихээ боцон ирэх үед нь гэрийнхээ хаалгыг нээж эцэг ихээ оруулах үүрэг аван үлдцгээсэн. Охины хүүхэлдээ Тейсерчүүдийн гаражны ойролцоогоос олдсон байсан учраас цагдаа нар бол тэднээс байцаалт авах нь тодорхой байсан үе байсан. Дээрээс нь бас Жонны нэр Кейтигийн хэлсэн Жонни гэдэг хүнтэй ойролцоо байсан болохоор түүнийг сэжиглэх нь бүр л тодорхой байсан гэхэд болно.
Энэ явдлаас хэд хоногийн дараа цагдаа нар тэдний хаалгыг тогшиж 12 дугаар сарын 3-нд Жоныг хаана юу хийж байсан талаар нь асуусан. Харин ээж нь тэдэнд Жон шүнжин гэртээ л унтаж байсан гэж худлаа хэлсэн болохыг түүний охид сонсож байсан ба сүүлд энэ талаараа цагдаа нарт хэлсэн байдیں۔ Кейти цагдаа нарт өгсөн мэдүүлэхдээ өөрийгөө Жонны гэж танилцуулсан ир хөх шар ногоон өнгийн судалтай цамц өмссөн урт шар үсэн урд тал руугаа тэр дундаа тухрууга баг зэрэг унжсан байсан талаар нь хэлсэн бөгөөд цагдаа нар уг этгээдийг хайн Сикамор руу орж гарч байгаа машин болгоныг шалгаж эхлэв. Цагдаа нар тухайн үед охины алга болсон үеийн талаар маш олон асуултууд гарч ирж байсан. Охин 18 цагийн үед тулгаалагдсан уу? Аль эсвэл 19 цаг орчим байсан уу гэдэг дээр тэд маш их хэргэлзэж байж. Охин алга болоод түүнээс ямар ч сураг байхгүй маш их удаад байсан учраас FBI хүртэл энэ асуудалд анхаарч эхэлжээ. FBI-ийн мөрдөгчд шуурхай ажиллахын тулд хэрэг дээр ажиллаж байгаа хотын цагдаагийн даргаас тодруулга авах ажлыг хамгийн түрүүнд хийсэн байна. Тухайн үед Sycamore хотын цагдаагийн даргаар ажиллаж байсан William Hindenburg FBI-ийн мөрдөгчдөд Кейти Мария хоёр 18 цаг 2 минут орчимд тоглохоор гадаа уулзцаасан талаар олж мэдснээ хэлэхэд энэ мэдүүлэгтээ нь санал нийлэхгүй нэг хүн байв. Тэр хүн бол тухайн хэрэг дээр маш шаргуу ажиллаж байсан DeKalb дүүргийн шериф байсан. Тэр мэдүүлэгтээ Мария гэртээ хоолоо идэж байгаад 6 цаг 30 минутанд Кейти рүү гадаа гарах талаар асуусан байсныг нь хэлжээ. Харин Мариагийн ээжийн хувьд FBI ажилтнууд өөр дээр нь ирэхэд айсандаа ч тэрүү сандарсандаа ч юм уу анхны мэдүүлгээ тэр дороо өөрчилж 6 цаг болохоос 10 минут орчмын өмнө гарсан байхаа гэж мэдүүлсэн. Өдөр хоног өнгөрөөд л байна охиноос ямар ч сураг ажиг байдгүй. Аргаа барсан Мариагийн ээж хулгайчаас охиныг минь 9 минут гэрт нь буцаагаач гэж хуйлаа. Бурхан хүний ямар ч алдааг уучилдаг шиг бид ч гэсэн чамааг уучлнаа гэж 44 настай Фрэнсис Редольф хэвлэл мэдээллийг хэрэгслээр дамжуулан охиныг нь буцааж магадгүй хүмүүст мессеж илгээжээ. Мөн тэр нэмээд миний охин Мария маш түргэн айштай бөгөөд хэрэг бүх зүйл санаанд нь орохгүй л бол маш богино хугацаанд биеэ барих чадваргүй болж хувирдаг сэтгцэн эмэгтэй талаар нь хэлж охиныг минь буцааж өгөх юм бол хүссэн болгоныг ч нүгий гэж телевизээр гуйж байжээ. Үүн дээрээ нэмээд Мариагийн ээж хэрв ямар нэг зүйл буруу болвол Мария зогсоо зайгүй орилоод ундаг учраас түүнийг хулгайлсан хинч үүнийг удаан төвчгүй л байх надад хүртэл төвчгэд хэцүү санагддаг гэдгийг хэлсэн. Телевизийн нэвтрүүлгийн үеэр тэрээр хүүхдтэй бүү уйл Мария хамгийн гол нь битгий уйл битгий шуугаан дигдээ бид удахгүй чамааг олох болно гэсэн мессежийг хүргэсэн байна. Sycamore дахь утас кабелийн үйлдвэрт 7 хоногт $80 цалин авдаг Мариагийн аав Майкл цагдаагийн газрын үүдэнд хүлээж байгаа сэтгүүлчдэд бурхны төлөө түүнийг үгсэн гэж хэлэхээ бол би түүнийг амьд гэдгийг маш сайн мэдэж байна. Бяцхан охиныг минь аллах шалтгаан хүнд ч байх ёсгүй шүү дээ гэж маш ууртайгаар хэлжээ. Үүнийхээ дараа тэрээр нэг сурвалжлагчийг хажуу тийш нь татаж камерыг нь өөрийнхөө анхааралд оруулаад ТV-гийн шууд нэвтрүүлгээр орон даяар би бяцхан охиныг минь хайж олоход бусад аавуудаас тусламж хүсэж байна гэж зарлав. Энэ үйлдлийн ачаар маш олон хүмүүс охиныг олох ажилд цагдаа болон Мариагийн гэр бүлд туслах хүсэлтэй байгаагаа хэлж эрлийн багт нэгтцгээжээ. Чак Редольф 12 дугаар сарын 4-ний өглөө аавыгаа дагуулan галын анги руу явж хүмүүс болон цагдаа нар нийлсэн эрлийн багт тэд ч бас нэгтцгээв. Хэдэн зуун хүн Sycamore-ыг тойрсон талбайд цуглацгааж охиныг хайх ажилдаа ханцуу шамлан орцгоолоо. Хамгийн ихэнд тэд машины дэвшнүүд болон зойрнуудын хаалгыг онгойлгож самналтаа хийж эхэлсэн байдаг. Энэ үед эрлийн багийн томоохон гишүүн байсан Мариагийн ах Чак сүлд нь энэ тухайга дурсахдаа хүмүүс бүр буутай хүртэл ирсэн байсан. Гэмт этгээдэг олсон бол шууд буудах хүсэлтэй хүмүүс хэдэн зуугаараа тэнд байсан талаар хэлсэн. Энэ өдрийнхөө орой охиныг хайж байсан хайгчид хоёр хуваагдан нэг хэсэг нь Sycamore хотын ахлах сургуулийн хажууд байрлах хөлдсөн эрдэнэ шишийн талбайгаар зэрэгцэн зогсож нэг нэгнийхээ гарнаас барьцгаан нэг нэгэнгүү самарч байв. Тэр үеэр нэгэн шуудаа олох үед Чакд дүүгийнхэн зогцос байх вэ гэх маш том айц төрж байсан ч шуудааг нээхэд хаягдсан муужгаанууд байсан түүний санааг баг зэрэгч гисэн амраажээ. Харин нөгөө хэсэг хайгчид ирэл хийж байхдаа хэн нэгний цустай пальтой олсон байсан ч шүүх шинжилгээний дүгнэлтээр энэ нь Маригийнх биш болсон тодорхойлсон. Яг энэ үеэс хойш холбооны мөрдөх товчооны хоёр эйжент барьцаалагч этгээдээс ямар нэг дуудлага ирэхийг хүлээн Мариагийн гэрт байх болсон боловч
нэг ч удаа барьцаалагчаас дуудлага ирж байгаагүй. Тухайн үед цэргийн онгоцууд ч гэсэн тэнгэр дээгүүр өдөр шөнөгүй нисэн Мария охиныг хайх ажилд оролцож байжээ. Орон нутгийн цагдаа нар оршин суугчдыг үүдний гэрлээ үргэлж асаалтай байлган с ิจ гтэй зүйл анзаархал юм бол цагдаад мэдэгдэхийг уриалав. Иллинойс мужийн цагдаагийн газраас замын хаалт тавьж Сайкомор даярах бүх байшинд нэгжлэг хийсэн. Үүнээс гадна төмөр замын вагонууд, зочид буудлын өрөөнүүд болон автобусны буудлуудаар хүртэл хайгуул хийж байжээ. Мария охины хүүхэлдээ болон цэнхэр үсний сойз, хичээлийн ном, тоглоомын зуух болоод цагаан тугалгын саксофон, гурван бяцхан зулцаг, дээлдэх тариачин гих зэрэг дууны пензнуудыг шинжилгээнд оруулахаар Вашингтоны ойролцоох холбооны мөрдөх товчооны төв лаборатори руу явуулсан байна. Энэ үед хамгийн түрүүнд аюулд орох боломжтой хүнд зүй ёсоор тооцогдож байсан болохоор Мария охины бяцхан найз Кейти Сигманыг 24 цагийн турш цагдаа нар хамгаалтандаа авав. Үүнээс гадна Жоныг их хэтгээдтэй төрүүлж үлдсэн хүн нь Кейти байсан болохоор өрхийн эмч түүнийг бэлгийн хүчирхийлэлд өртсөн эсхийг нь шалгажээ. Кейти тухайн үед бол маш олон цагийг хоригдлууд болон гаж донтонгуудыг таних ажилд зарцуулж байсан хэдий ч Жоныг нэг ч удаа тэдэн дунд байхыг олж хараагүй байна. Учир нь Кейти хэрэгтэн харсан цор ганц гэрч байсан юм. Түүнийг цагдаа нар дагуулan гарч ирэх болгонд хашгирсан сэтгүүлчид камерын анивчих гэрэл огтдог байсан. Эхэндээ охинд олонний анхааралд байх нь их таалагдж байсан ч хэрэг сунжраад удах тусам охины сэтгэл санааг их тавгүй төлөх болжээ. Цагдаагийн дарга Сайкомор хотод амьдардаг хүмүүсээс ийм гэмт хэрэг хийх хүн байхгүй гэдэгт бат итгэлтэй байв. Энэ хэрэгт тухайн өдөр тэр хотоор дайрч өнгөрч явсан тракнууд эсвэл өөр хэн нэгэн жуулчин ч юм уу ямар ч байсан хоттой нь хамаагүй хүний хийсэн зүйл байх ёстой гэдэг байр суурин дээрээ бат цогсож байв. Харин холбооны мөрдөх товчоо цагдаагийн даргаас эсрэг байр суурьтай байсан гэж хэлж болно. Мөрдөн байцаагчид Элмвүүдийн оршуулгын газарт нурсан болшийг ухаж үзсэн ч юу ч олсонгүй. Мөн хэдий тэд даргынхаа эсрэг байр суурьтай байсан ч гэсэн цагдаагийн даргынхаа тушаалаар дуртай дургүй Марияг сургахгүй алга болсон шөнө Сайкомороор дайрч өнгөрч байсан ачааны тракуудыг шалгаж үзлээ. Цагдаа нар бүр нуурыг шавхаж хаягдсан барилгуудын суурнуудыг динамитаар хүртэл дэлбэлж үзсэн ч юу ч олж чадсангүй. Энэ үеэс утгаараа мөрдлөг мухардаж эхэлжээ. Мария алга болсноос хойш 3 хоногийн дараа нэрээ нууцлсан нэгэн эмэгтэй Декалп дүүргийн шерифийн албанд с ิจ гтний тайлбарт маш сайн таарч байсан. Өөртөө нь хөрс зэрэгэлдээ амьдардаг Жон гих хүүг мэдэгджээ. 12 дугаар сарын 8-нд Жоны гэрт холбооны мөрдөх товчооны 2 ажилтан очжээ. Тухайн үед Жоны аав хаалга тайлан хинбэ гэхэд холбооны мөрдөгчд хүүгийн талаар мэдэгдэл ирсэн талаараа хэлээд тэднээс тайлбар авахад Ральф болон Эйлен Тейсер хоёр хүү Жоныг Кейтигийн дүрсэлсэн хэрэгтэнтэй адилхан байгаа талаар ярилцаж байсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн боловч Марияг алга болдог өдөр хүүгээ Сайкоморт байгаагүй талаар нь хэлсэн байна. Дээрээс нь тэр 12 сарын 2-3-ны өдрүүдэд Чикагод цэргийн албанд элсгэж шаардлагатай биеийн үзлэгт хамрагдахаар явсан байсан гэж хэлсэн. 12 сарын 3-ны өглөө тэрээр Чикагогийн элсүүлэх төв зочилж дараа нь Чикагогийн үзэсгэлэнт газруудаар нэг өдрийг өнгөрөөж оройн галт тэргээр Рокфорт руу буцаж ирээд 6 цаг 45 минут гэхэд гэртээ буцаж ирсэн. Жон машинтай байсан хэдий ч яагаад тухайн үед галт тэргээр явсан талаар нь эцэг ихэн тайлбарлахдаа Жон машина гэртээ үлдээгээд явсан байсан болохоор галт тэргэнд суусан. Тэгээд цаг орой болоод оройны галт тэргэнд нэгэнт амжиж сууж чадахгүй болсон болохоор Жон эцэг их рүүгээ уцтаж Рокфортод өөрийг нь очиж авч Сайкомор дахь гэрлүүн хүргэж өгөхийг хүссэн талаар нь хэлжээ. Эцэг ихтэй ярьсныхаа дараагаар Жон Рокфортын цэргийн комиссийн офицеруудтай уулзаж элсүүлэхтэй холбоотой бичиг баримтаа өгчээ. Офицерууд тэр оройн 7 цаг 15 минутын орчимд Жонтой ярилцсанаа баталсан боловч хожим нэг офицер Жоныг сонин төрөмгийдүү зан аштайг нь анзаарсан талаараа мөрдөгчдөд хэлсэн. Энэ мэдүүлгийнхэн дагуу цагдаа нар Жоноос худал үннийг илрүүлэгч шалгалт авахар цагдаагийн хилтэст авчирсан бөгөөд Жон үүнд нь тэнцжээ. Үүний дараагаар Жоныг боломжит с ิจ гтний жагсаалтаас хассан бөгөөд 1957 оны 12 дугаар сарын 10-ны өдөр холбооны мөрдөх товчооноос дээрх с ิจ гтэнтэй холбоотой нэмэлт мөрдөн байцаалтын ажиллагаа явуулаагүй гэж мэдэгдэв. Цагдаа нар бол ер нь л анханасаа Жоныг нэг тийм хэрэгт холбоотой итгээд гэж бүр нухацтай авч үзэж шалгаагүй нь бол
тодорхой байсан. Үүний нэг жишээ гэх юм бол цагдаагийн ажилтнуудын зүгээс Кейтид хизээч Жонни ямар нэгэн гэрэл зураг үзүүлэх ч юм уу таниулах гэж оролдлого хийгээгүй нь тухайн үеийн цагдаа нар энэ хэрэг дээр маш хойрог байсан харагдаж байгаа юм. Цаг хугацаа явсаар л байна. Охин олдохгүй маш их удсан тул түүнийг амьд олно гэсэн итгэл нь буурав. Цагдаа нар охиныг амьдаар нь олох биш, зохицыг нь ч болтугай олох юмсан гэж залбирцгаах болжээ. Охины зохицыг задгай талбайд эсвэл ойролцоох фермүүдэд хаясан байх өндөр магадaltaй гэж ирэх баригчид үзсэн тул оршин суугчдыг иймэрхүү газруудаар түлхүү хайхыг сануулад мөн хогийн цэгүүдийг ч алдалгүй шалгахыг даалгалаа. Шалгалтын үеэр зохицыг хэрвээ олох юм бол зохицост хүрэхгүй байх тал дээр эрх баригчдын зүгээс анхааруулж байжээ. Ингээд охиныг олон хоногийн турш хайсан хэдий ч ямар нэг үр дүнд хүрч чадахгүй байснаасаа болоод FBI-ийн мөрдөгчдийн хүч шавхагдаж эхэллээ. Чикагод дах FBI-ийн ахлах эйжент 12 сарын 15-нд Гүүверт илгээсэн санамж бичигтээ Sycamore дах манай төр офис 2-7 хоног ажиллаж байна. 29 төлөөлөгчийн өдрийн нийт зардал $3,600 болж байна гэж бичжээ. Тэд 250 гаруй мөр дагаж 200 гаруй с жигтнийг шалгасан хэдий ч хэрэгт холбоотой гэж хэлж болох үс хэнийг ч олж чадаагүй байна. Чикагогийн G-Men гэж нэрлэгддэг гэмт хэрэг судлаач ийм шаргуу мөрдөн байцаалтын явцад с жигтэн олдохгүй байгаа нь хамгийн өвөрмөц тохиолдол гэж үзжээ. Тэдэнд байсан хамгийн сайн нотлохой бол Кейтигийн мэдүүлэг байв. Гэхдээ хүүхдэл болсон хойно хэрэгтнийг дүрслэхдээ эргэлзээтэй ганц хоёр юм ярьсан байсан нь Жоннигийн шүдийг дутуу хэлсэн үү эсвэл шүдэн цоорсон юм шиг байсан уу, нэг тийм аман зураг гаргахад бол шүднийхэн тал дээр эвгүй харагдаж байсан байгаа юм. Нэгэн төлөөлөгч түүнийг миний харж байсан хамгийн бүрэн гүйцэд боловсрсан бяцхан охин байна. Ямар ч ууртай ширүүн царайтай байцаагч орж ирсэн, байцаалт өгтөө жоохон ч ихсэн сандралгүй том хүн шиг байсан талаар нь хожим дурсжээ. Ингээд явсаар байгаад Sycamore хотод зул сарын баяр төглөө. Орон нутгийн сонинууд ихний нүрэндээ Ridolfo-дод тохиолдсон зүйлийн тухай нийтэлж мөн энэ нийтлэлтэй зул сарын гацуур модны дэргэд сууж буй Мариягийн гэр бүлийн том зургийг багтаасан байв. Ээж нь охиноо гэртээ ирнэ гэсэн итгэлээ алдаагүй учраа Мариягийн авахыг хүсдэг байсан бичгийн машиныг нь аваад мөн бас өөр бэлхүүд охиндоо зориулаад боочгсон байв. Охины хэрэг дээр ямар нэг дэвшил гараагүй тул хотын хүмүүс бухимдаж хотын удирдлагуудыг шүүмжилж эхэллээ. Үүнээс болж хотын удирдлагууд туйлдаж холбооны мөрдөх товчооны ажилтнууд ачаагаа цуглуулж амралтаараа гэртээ харьлаа. Энэ хэрэг гарахаас өмнө Sycamore хотын иргэд өмнө маш тайван аюулгүй амьдардаг байсан ч одоо тийм биш болжээ. Охин тохиолдсон явдал дээр цагдаа нар маш муу ажиллаж байгаа гэж хотын иргэд дүгнэж байсан бөгөөд хэрэгтэн сул яваад байсан болохоор 50 байсан Sycamore даяар айдас нөмөрлөө. Ялангуяа эмэгтэйчүүд шөнө оройн цагаар гадуур явах танихгүй эрэгтэй хүний машин суухаас маш их хэмээж байлаа. Том хотод хүн алга болох нь энгийн үзэгдэл хэдий ч Sycamore шиг жижиг газар хүн алга болох нь байж боломгүй зүйл байсан тодорхой. Яванда хэрэг маш удааширч нотлох баримтгүй, цогцосч байхгүй, цагдаа нар ер нь энэ хэргийг хайж байсан 1958 оны хавар Мариягийн арга ясыг мөөг түүж явсан нэг эр Айовагийн хилээс холгүй орших Вобдайн хотын гадна талд Рой Кейхлийн фермийн хажууд унсан модны доор нуусан байхыг нь олсон. Охиныг олох үед охины хар цагаан өнгийн цамц бор амьс өмсөн амьгүй болсон зогцос дээр шууд болон амьтад хоолж байсан гэдэг. Залуу арга ясыг олоод хэсэг бөөлцснийхөө дараагаар буцаж машин руугаа гүйж тэнд хүлээж байсан эхнэртэй цогцос олсон талаараа хэлээд тэр даруйд тэд фермийн байшин руугаа явж цагдаа нарыг дууджээ. Тухайн үед охины арга яс дээр задлан шинжилгээ хийсэн эмч түүнийг хуучин буугын шир эсвэл хэн нэгэн нохоо буудсан байх гэж бодсон. Цайн лавшруулаад ойртон харахад хүний яс шиг харагдсан. Эмч охины гавлын яс болон үсийг нь анзаарснаар хүн байна гэж бодсон гэдэг. Үүнээс охины яс анх харсан хүн танигдахын аргагүй болтлоо удсан байсан нь тодорхой байсан юм. Охины зохицыг шүднийх нь бүртгэлээр таньжээ. Энэ тухай охины ээжид дуулгахад охины ээж ирээд хар цагаан фланел цамцан дээр оёсон нөхөөсөнд хурч үзээд материалыг нь танив. Тэр Марияг мөн болохыг танингуудаа маш ихээр уйлжээ.
Охины цогцос маш их удаад яснаас өөр зүйл үлдээгүй байсан болохоор задлан шинжилгээний дүгнэлт мөрдөн байцаалтаас ч үхлийн шалтгааныг нь тогтоож чадсангүй. Үүний дараа хаврын нэг халуун өдөр Марияг жижиг цагаан хайрцагт оршуулжээ. Гигэн Жонны Евангелийн Лютеран сүмд дор хаяж 300 гаруй хүн цугласан байсан. Энэ үед нь түүний найз Кэти цагдаагийн хамгаалалт дор байсан учраас охины оршуулгад ирж чадаагүй байна. Сүмийн найрал дуучид Мариягийн сүмд явахдаа дуулах дуртай байсан "Есүс надад хайртай" дууг тогложээ. Харин Кэтигийн хувьд түүний хамгийн сайн найз нь алга болж үхсэн нь охиныг маш ихээр гониглуулав. Тоглоом инээд хуваалцсан нууцуд гэх мэт нэгэн цагт охидыг хамт байсан орон зайг нь юу ч дүүргэж чадахгүй юм. Тэрээр амьд үлдсэн хүний хувьд гин буруутай, цуутай гэмт хэрэгт холбогдсон гих нийгмийн гутаан доромжлын дунд амьдрах шийтгэлтэй л үлдэв. Кэти сүүлд өгсөн ярилцлагынхаа үеэр Марияг хулгайлан алсан гэмт хэрэгтэн мөн адил миний бага насыг ч хулгайлсан. Марияг хулгайлагдах үед хамт байснаасаа болоод олон эцэг эхчүүд өөрсдийн охидоо надтай тоглохыг зөвшөөрдөггүй болсон. Марияг хулгайлагдах үед хамт байснаас минь болоод олон эцэг эхчүүд өөрсдийн охидоо надтай тоглуулахыг зөвшөөрдөггүй болсон. Учир нь тэд алуурчин эргэж ирээд өөрсдийн охидыг нь аваад явчихъя гэж айдаг байсан. Тэр яагаад намайг биш харин түүнийг аваад явсан нь миний бүхий л амьдралын минь туршид намайг зовоож байсан. Олон жилийн турш би өөрөөсөө тэр надаас илүү хөөрхөн байсан болохоор уу гэж асуудаг байсан гэж тэр хэлжээ. Охин болон тэдний гэр бүл маш их дарамтад орж эхэлсэн учраас Кэйтигийн гэр бүлд 1961 онд Арчи Плейсээс хотын захад байрлах нэгэн жижиг хэсэг рүү нүүжээ. Хэдэн жилийн дараа Кэйти Майк Чапман гэх залуутай боулингийн талбай дээр тааран нэг нэгэндээ таалагдан уулзаж эхэлсэн ч Майкийн ээж түүнийг болцохыг нь хориглохыг оролджээ. Чапманы ээж хүүд "Чи түүний хэн болохыг нь мэдэхгүй гэж юу? Тэр чинь Мариятай хамт байсан хүн штэ. Чамд өөр хүн олдохгүй байна уу" гэж ууралж ирсэн байна. Гэвч Майк зөвхөн Кейтиг л хүсэж байсан бөгөөд түүнийг шинэ амьдралынхын түлхүүр гэдгийг тэр мэдэж байв. Майк ээжээсээ зөрөн охинтой цуг 1969 онд Сайкоморыг орхиж Майк техникийн сургуульд сурч төгсөөд үүнийхээ дараа тэд гэрэлжээ. Удалгүй тэд бага зэрэг нүүж Флоридагийн Тампа хотод суурьшин хөгшин эцэг ихээ асарахаар Сайкомо руу буцаж ирэв. Тэд 3 хүүхэдтэй болцоожээ. Кэти өөрийн эцэг их нь хитрхи их охиныг хамгаалдаг байсан нь түүнд хоригдол шиг мэдрэмж өгдөг байсан талаараа дурссан. Ээжийн хувьд тэрээр өөр замаар явж хүүхдүүдээ өөрсдийнхөө шийдвэр алдаа гаргах боломжийг олгосон. Хосууд одоо Сэкамор хотоос хагас цагийн зайтай орших Гигэн Чарльз хотод амьдарч байна. 1997 онд Сайкомор цагдаагийн дислэгч Патрик Соллер хэргийг дахин сөхөж тухайн онд нас барсан ачааны машины жолооч асан Уильям Хенри Редмондыг Марияг хулгайлж хөнөөсөн байж болзошгүй этгээдээр нэрлэв. Ридольф Редмонд 1951 онд 8 настай Пенсильвани охиныг хөнөөсөн хэрэгэгт буруутгаж байсан боловч цагдаагийн ажилтан нууц мэдээлэгчийн нэрийг задруулахаас татгалцсанаар тухайн хэргийг хэрэгсэхгүй болгосон. Редмонд мөн 1951 онд Ohio мужид 10 настай Беверли Потц алга болсон хэрэгт сэжиглэгдэж байсан. Иймэрхүү төрлийн хэрэгт тэр холбогдож байсан болохоор түүнийг Мариягийн хэрэгт сэжиглэхэд том нөлөө үзүүлсэн байж болзошгүй юм. Соллер тухайн үед Редмондыг дүр төрх бие авч яваа байдал нь Кейтигийн дүрсэлсэн Жоныг их читгээдтэй таарч байсан гэж итгэж байжээ. Үүнээс удалгүй Соллерын сэжгийг дэмжих нотлох баримт дутмаг улс төрийн шалтгаантай гих шалтгаанаар шүүмжилжээ. Соллерт байсан Редмондыг буруутгасан нотлох баримтууд бодиттой байсан боловч Редмонд хэрвээ амьд байсан бол хэрэгээ хүлээхгүй удвал түүнийг Мариягийн хэрэгт буруутгахад хэцүү байх байсан гэдгийг хүлээн зөвшөөрчээ. Ийм учраас Соллер Мария охины хэргийг шийдэгдээгүй хаалттай гэж нэрлэж хожим нь илүү сайн сэжигтэн олдох магадлалыг нь нээлттэй үлдээжээ. Жоны эцэг нэгтгэгч Жанет Тийсерийн шинэ мэдүүлэгт үндэслэн хэргийг 2008 онд дахин нээсэн. Жанетийн хэлснээр тэдний ээж Эйлен Тийсер 1994 оны 1 сард нас барахынхаа өмнө тэр хоёр бяцхан охины хэргийг Жон хийсэн. Чи хэн нэгэнд хэлэх ёстой гэж хэлжээ. Энэ нь Эйлен Тийсерийн хэлсэн сүүлчийн үг байсан юм. Яны мөрдөн байцаагчдад Жон багадаа олон залуу охидод хүчирхийлэл үлдэж байсан талаар нь хэлсэн. Мөн өөр нэг эмэгтэй Жон Тийсер түүнийг бага байхад нь ундаг дугуйгаараа унуулж байсан бөгөөд охины аав нь гарч ирж охиноо авах хүртэл түүнийг буулгахаас нь татгалзсан гэж мэдэгджээ. Мужийн цагдаагийн мөрдөн байцаагчид нотлох баримтыг хянаж үзээд
Жон Марияг хулгайлж Рокфорд руу 6 цаг 57 минутанд уцаар ирж 7 цаг 15 минутанд ажилд авах офицеруудтайгаа уулзах боломжтой байсан шинэ цагийн хуваарийг боловсруулж үзэхэд тэд Марияг оройн 6 цаг 20 минутаас өмнө хулгайлагдсан болохыг тогтоожээ. Марияг 7 цаг гэхэд цагдаа нар хайж эхлэх үед Жон аль хэдийн охиныг хулгайлаад цэргийн комиссээр очсон байсан гэсэн үг. Хэргийн цорын ганц гэрч Кейтийг цагдаа нар дуудаж хэрэгтэн таниулах зорилгоор 1957 оны Сикамор ахлах сургуулийн жилийн номны зургууд үзүүлсэн ч Жон тэр жил сургуулаасаа хөөгдсөн байсан тул тэр жилийн дэвтэрт багтаагүй болж таарсан. Улмаар цагдаа нар түүний орчин үеийн зургийг хуучин найз охиноос нь авсан бөгөөд уг зурагт Жон костюм биш задгай захтай цам цөмсөн, арын дэвсгэр нь цайвар биш бараан байсан гэдгээрээ жилийн дэвтэрт гардаг зургуудаас ялгаатай байв. Кейти Жоны орчин үеийн зургийг хараад түүнийг шууд таньжээ. Зургийн хамт Тийсрийн хуучин найз бүсгүй 1957 оны 12 дугаар сард Рокфордоос Чикаго хүрэх галт тэрэгний ашиглаагүй тасалбарыг хамт өгсөн байна. Мөрдөн байцаагчид үүнийг Жоны тайлбараас үл хамааран Жон Чикаго руу явахдаа галт тэргэнд суухын оронд машинаа жолоодон 12 сарын 3-ны өдрийн үдээс хойш тэр Сикамороос Марияг хулгайлж дараа нь Рокфорд руу машинтайгаа явах хангалттай цаг байсан гэдэг нь батлагдсан. 2011 оны 7 дугаар сард Иллинойс мужийн цагдаагийн газартай Сиэтл хотын цагдаагийн газар хамтран ажиллагаа явуулж улмаар Жоныг баривчилжээ. Жон эхэндээ тайван ярьж хамтран ажилладаг байсан ч Марияг хөнөөсөө хэрэг болсон шөнө хаана байсан тухай асуулт асууж эхлэх үед тэр сандарч уурлаж эхэлсэн байна. Жон өөр асуултанд хариулахаас татгалзсан болохоор түүнийг Мария Ридольфыг хулгайж хөнөөсөн хэрэгээр баривчилж Иллинойс руу шилжүүлжээ. Хэдийгээр 1957 онд нарийн шинжилгээ хийх технологи байхгүй байсны улмаас тэр үед охины үхлийн шалтгааныг тодорхойлж чадаагүй хэдий ч орчин үед энэ нь маш боломжтой зүйл болсон. Шүүх эмнэлгийн антропологч Мариягийн хоолойг дор хаяж 3-аас доошгүй зүссэн. Урт хурц ирээр хоолойд нь 3-аас доошгүй удаа хатгаж өвчүүний болон хүзүүний нуулмын ойролцоо хугарсныг нь тогтоожээ. Охиныг хутгалсан нь үхэлд хүргэх гол шалтгаан болох боломжтой гэж үзсэн ч давж заалдах шатны шүүхээс уяагаар боомлуулсан болоод зөөлөн эдний задрал үүссэн зэрэг үхлийн бусад шалтгааныг үгүйсэхгүй гэж хожимд өгнсөн. Тухайн үед бол Жоныг хүн амны хэрэгээр баривчлагдсан тухай мэдээ үндэсний анхаарлыг татсан. Декалп мужийн ахлах прокурор Клей Кемплд Жоныг гэмт хэрэгтэн гэж хэлчихээр эд мөрийн баримт тухайн үед дутмаг байсан болохоор энэ хэргийг авч хэлцгээс татгалзжээ. Гэвч Ридольфын гэр бүл болон Жоны эгч дүүс бүгдээрээ Жоныг энэ хэрэгт буруутай гэж үзэж байсан болохоор тэрээр Жоныг Марияг хулгайлж хөнөөсөн хэрэгт албан ёсоор буруутгалаа. 2012 оны 9 сард болсон шүүх хурал дээр прокурор Жоныг Мария татагдаж түүнийг хулгайлахаар шийдсэн гэж буруутгаж үүнийхээ нотлохоо болгож Марияг хутгалж хөнөөсөн гэсэн задлан шинжилгээний шин тайлан танилцуулав. Хэдийгээр прокурор Жоныг Марияг хүчирхийлсэн гэж сэжгэлж байсан ч тэдэнд үүнийгээ нотлох хангалттай баримт байхгүй байсан бөгөөд энэ таамаглалаа хизээч шүүхэд шилжүүлээгүй. Мариягийн гэр бүлийн гишүүд, хөршүүд, хууль сахиулах байгууллагын ажилтнууд болон цор ганц бодит гэрч байсан Кэти зэрэг олон гэрчүүд прокурорын талд мэдүүлэг өгсөн ба тэрээр 40 жилийн өмнө түүний болон Мариягийн дэргэд очисон Жоныг Жон мөн болох талаар мэдүүлсэн байна. Мариягийн бага насны өөр нэг найзд нь Жоны ундаг дугуй санал болгосныг гэрчилж түүнийг Жон байсан гэж тодорхойлсон. Жонтой хамт шоронд хоригдож байсан 3 хоригдол мөн түүнийг Мариягийн амийг хөнөөсөн талаараа ярьж байсан гэж мэдүүлжээ. Нэг хоригдол Жон Марияг уцаар боомлсон тухай ярьсан бол өөр нэг хоригдолд Жон тэр их хашгираад байсан болохоор дууга болгохын тулд санамсаргүйгээр боомлоод тэр нь үхэлд хүргэсэн гэж хэлсэн байсан. Гэсэн ч тэр хоёрын түүх хоёулаа хоорондоо зөрөлдөөд байсан болохоор энэ мэдүүлэхээр Марияг хутгалсан болохыг нотлох боломжгүй байсан юм. Маш цөөхөн хоногт хурдцтай шүүх хурал болж өнгөрч 2012 оны 9-р сарын 14-нд Жон Мария Ридольфыг хулгайж хөнөөсөө хэрэгт буруутгагдаж 20 жилийн дараа тэнсэн суллагдах боломжтой бүх насаараа хоригдох ял авсан. Тэрээр ял авах үедээ 73 настай байжээ. Үүнээс 2 жил гаруйгийн дараа 2015 оны 2 сарын 13-нд Жон давж заалдан Иллинойс мужийн давж заалдах шатны шүүхээс түүнийг Мариягийн хөнөөсөн хэрэгээр ялыг хэвээр үлдээсэн боловч 1957 онд хүүхэд хулгайлсан гэмт хэргийн 3 жилийн хөөн хилцэх хугацаа хэтэрсэн байсан болохоор тус ялыг нь хүчингүй болгов.
Энэ нь Жонны бүх насаараа хорих ялд нөлөөлсөнгүй. Учир нь шүүхээс хүн хулгайлах гэмт хэрэгт оногдуулсан ялыг Жонны хүүхдийн амь насыг хөнөөсөн хэрэгээр бүх насаар нь хорих ялтай нийлүүлнэ гэж заасан байсан болохоор юм. Хэдийгээр давж залдах шатны шүүх Эйлен Тейсерийн нас барахын өмнө хэлсэн үгийг Жонны эсрэг нотлох баримт болгон хүлээн авах боломжгүй гэж үзсэн ч шүүгч хоолойг ялын дүгнэлт гаргахдаа хүн амины хэргийн ялыг хүчингүй болгохоос татгалзсан байна. Энэ явдлаа судалгүй 2015 онд Жонны өмгөөлөгч прокурорын Жонныг хүн амины хэрэгээр их шийтгсэн ялыг хүчингүй болгохыг хүсч ялаас чөлөөлөгдөх хүсэлт гаргажээ. Өргөдлийн хариу Декалт мужийн прокурор Ричард Шмак нотлох баримтыг сайтар судалж үзээд Жон гэмт хэрэг үйлдсэн байх боломжгүй, үнэн дээр гин буруугүй гэсэн дүгнэлтэд хүрэв. Шмакийн хэлснээр Мария Ридольфыг хулгайлагдсан орой Жоныг хаана байсныг тодорхой тогтоосон нотлох баримтуудыг шүүх хурлаас хассан байхыг тэр олсон. Тодруулбал Иллинойс Бэлээс авсан утасны бичлэгээс үзвэл Жон тэр орой ээж рүүгээ Сикамороос биш Рокфорд хотын төвд байрлах таксофоноос дуудлага өгсөн байна. Утсаар ярьсан цаг Сикамор Рокфорд хоёрын хоорондох 40 миль зай замын мөстөл цэргийг харгалзан Шмак Мария Ридольф алга болох үед Жон Сикаморт байх ямар ч боломжгүй гэж тэр дүгнжээ. 3 сар орчим үргэлжилсэн шүүх хурлын дараа 2016 оны 4 сарын 15-нд Иллинойс мужийн шүүхийн шүүгч Уильям Брэди Жонны анхны ялыг хүчингүй болгож шүүх хурлыг шинээр явуулахыг тушаажээ. Ингээд Жон шинэ шүүх хурал болтол барьцаагаар суллагдсан байна. 7 хоногийн дараа шүүгч Брэди Жонны эсрэг буруутгаж буй хэргийг хэрэгсэхгүй болгожээ. Гэсэн хэдий ч хүн амины хэргийг хэрэгсэхгүй болгосон нь ямар ч үндэслэхгүй байсан бөгөөд хэрэв прокурор хүсвэл Жон Марияг хөнөөсөн хэрэгээр давж залдах боломжтой гэсэн үг байсан. Энэ шийдвэрийг сонссон ард иргэд болон Сикамор хотын захирагч хүртэл нийт хэдэн зуун хүний гарын үсэг цуглуулж тусгай прокурор томилох хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн ч шүүгч Брэди хүлээж авсангүй. Үүнээс хойш олон удаа Брэди шүүгчийн шийдвэрийн эсрэг давж заалтсан ч амжилтгүй болж 2017 оны 4 сарын 12-нд Декалп дүүргийн тойргийн шүүхээс Жоныг гэмт буруугүй гэж зарлав. Ган шаазангаар бүтээсэн Мария Ридольфийн дурсгалын зургийг Сикамор хотын барилгын гадна байрлуулсан байсныг 2002 онд устгаж хотын захиргааны байрны гадаас хуурин дээр суйрлуулсан хүрэл дурсгалын хавтангаар сольсон. Ридольфийн гэр бүл мөн Мария Ридольфийн дурсгалын сан байгуулж тусламж хэрэгтэй байгаа орон нутгийн хүүхдүүдэд зориулсан тэтгэлэг, инрэл, цуслангийн сан болгон ашиглажээ. Энэ хэргийн тухай Чарльз Лачманы 2014 онд хэвлүүлсэн Цасан дээрх хөлийн чимээ номноос олсон орлогын тодорхой хэсгийг бас тус санд хандвилж байсан байна. За ингээд хэдүүлээ маш нэгэн харамсалтай хэргийн талаар ярилцаж дууслаа. Эцэст нь дүгнж хэлэхэд бол 1957-оос 58 онд ажиллаж исэн цагдаа нар болон FBI-ийн мөрдөгчд дутуу дулмаг ажилласан байна. Дээрээс нь Декалп дүүргийн шүүгч Брэди хинч харсан Жон Марияг хөнөөсөн гэмт хэрэгт буруутай гэж харагдаж байгаа тодорхой байхад Жонны хэргийг хэрэгсэхгүй болгосон нь сонирхолтой бөгөөд хачин шийдвэр байсан нь харагдлаа. Хөөрхий охин хэрэгтэн ч байхгүй 7хон настай гадаа тоглож байгаад нэг сонин этгээдтэй таарад өөрийн эрдэнэ 50 насаараа хохироод л үлдлээ гэж би харлаа. Тухайн үеийн ганц гэрч байсан Кейти хүртэл өөрийгөө Жонни гэж нэрлсэн хүнийг Жон гэдгийг тодорхойлоод дүрсэлчээд байхад энээс илүү нотлох баримт тэднэрт хэрэгтэй байсан юм бах та. Охины өмнөөс маш их харамсаж байна. За ингээд энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Та бүхэн subscribe болон хажууд нь байх лайк товчийг дарж манай сувгийг дэмжээрэй. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай.